Тог өөрөө нууцаар ийм үздэг үл яах вэ? Хүүхэлдэйн кино минь үздэг. Надтай нууцаар холбогдоно, баярлалаа гэсэн. Төөрсөн л явсан юм билүү те. Охины шивээс юм шиг байна. Энэ хэнийх юм л даа. Нэг скриншот хийгээд авсан байдаг шүү Instagram-аас. За, бид хоёрын дугаар таалагдсан бол Unitel-ийн YouTube channel-ыг subscribe дараарай. Subscribe. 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 Сайн байцгаана уу? Аа, лаа. Э, за, юу цаана Брант байна. Crazy Talk байна тийж. За, тэгээд бид хоёр өнөөдөр ярилцаад What's on my phone контентод оролцож нэгнийхээ утсыг ухаж муу үзэхээр ирсэн байна. Ерөнхийдөө утсаа ухуулдаг уу? Би ч нэг ухуулдаг тий. Гайгүй тий. Ер нь тэгээ код модын мэдэх ёстой хүмүүс мэдээж шүү дээ. Тэгсэн ч ухахгүй тий. За, ер нь бас утас ухах ер нь дэмий, хүний утсыг ухахаас бас айгаад байдаг шүү дээ. Нэг ингээ зураг мураг харуулах гээд ингээ өгөнгөө хажуу талын зураг үзсэн шээ би тий. Ингээд. За, тэгээд би эхлэх үү? Тэг чи. За, утсаа өг. За. Тэгээ нөгөө өрөөнд ороод. Тэгээд бас нэг эртний утсаа. За. TG Crazy Talk-ийн утас, тэгээд хамгийн их хэрэглэдэг мэдээж Messenger л байх. Messenger, Instagram, Facebook. За, эхнэрийн чат руу бол орж болохгүй. Тэр нь бол хамаагүй бас хувийн чат руу нь орж болохгүй хаа. Жи ахтай бичсэн чат байна, Мөөгийн ах байна. Тэгээ хүлээгэнсийнхэн байна. Эхнэртэй бичсэн чат руу хамаагүй орж болохгүй л та. Instagram руу нь орж үзье. Гайгүй дээ тэгт. Сүүлд talk-ийг хэн дагасан юм? Энэ Андрей гэж ингэж дарж орж. Follow back дарцсан байдаг шүү дээ. За, энэ талд photos руу нь орох гэсэн чинь энэ одоо миний л дарж гисэн зураг байх шиг байх юм. Туранхайч байж дээ гоё. Тийм байна. Хэдүүлээ нөгөө Японд аялан тоглолтоор явж байгаа үеийн зураг байна. Яа, ийм өөрийнх нь цайз зэрэг. Гэмгүй ботгонуудтай гоё. Яг энэ нөгөө гадагшаа татагшаа явахад яаралтай зураг хэрэг болдог. Мэйл рүү нь орж үзье. Токи мэйл нь бас юу вэ? За, одоо мэйл зээл рүү орно гэж бол ёстой бодсонгүй дээ. Аа, харьцангуй бага юм байна. Минийх тэр нөө айгүй хөгжим шийдэлцсэн юмнууд байдаг болохоор байж магадгүй гэж бодсон. Google-ээс юу байсан байна? Надад бол нэг дандаа юу байд юм дөө. Хөгжим ая татдаг сайтнуудаас дандаа notification ирдэг. Аа, Англи Швейцарын тоглолтыг эсвэл хайсан байна да. <laughs> Англиг дэмждэг, Англи. YouTube руу нь орж үзье. Хамгийн сүүлд юу хайсан, юу үзсэнийг Slime Cat, за энэ охидууд нь л хайсан байх та. Тэ, манай охидууд ч утас зүгээр ялахгүй л та, тэ. Тог өөрөө нууцаар ийм үздэг үл яах вэ? Хүүхэлдэйн кино минь үздэг. Мессеж рүү нэг дарж ордог юм да. Мөөгийн ах хаана гэсэн биш үү? Төөрсөн л явсан юм билүү те. Энэ л дээ. Өглөөний мэнд, бид жилийн 2% хүүтэй гээд. Одоо зээл авах хүсэлт гаргах цаг болжээ. Хэрэв танд яаралтай зээл хэрэгтэй бол надтай нууцаар холбогдоно, баярлалаа гэж. Энэ нэг юм Facebook дээр юм комментэд яваас хүн троллддаг л. Мап ч юм уу нөгөө үед ингээд юу яхаар гоё гоё пост оруулаад зураг мураг оруулахаар доор нь ингээд өччихээр гоё хөгжилтэй байгаад. Сэрүүлгийг яг 5 минутын зайтай ингэж сэрүүлэг тавьдаг хүмүүс байна уу? Хүн үү эсвэл <laughs> Аа, гүн байна. Миний сэрүүлэг бас айгүй их байдаг. Чи 11 13 ер нь бол өдөр л сэрүүлэг тавьдаг хүн байна. Өглөөний 7 6 7-д алга. Би ер нь шөнөөр ер нь ажилладаг дөө. Тэгээд өдөр сэрчтэй ер нь. Ер нь бол тэгээд сонирхолтой юм багатай л гэж орж ирж байна да. Сүүлд CapCut дээр юу эдитэлсэн байна? Тийм шүү дээ. Одоо би ч одоо мөрөөр яг мөрөөрөө л амьдардаг хүн дээ. Тэгээд. Бид хоёрын гүйдэг, Японд гүйдэг юу байна. Тэрнээс хойш нэг л видео эдитэлсэн байна цаачаа. Нэ хэрэглэдэггүй юм дөө. VK ашигладаг юм байна. Telegram ч эвгүй дээ энэ дат хийсэн шүү дээ. Групп мөрөв дотор байж идэгий болоо. Би нөгөө контр сонирхдаг. Тэгээд контрын ганц хоёр мэдээлэл юмнууд л. Цаа чин 724 эндээс хэн хэнийг дагаж байна? Луг ингэж unfollow хийснээ буцаагаад дагавал гомдчихдээ болоо. Үжи хайсан байна. Централыг их хайж одоо нэг хөл бөмбөг Европын аварга болоод байгаа болохоор тэгж. Централ дээр Луу Хитон хоёр сая нөгөө Олимпиадын ажил хийсэн. Тэгээ тэрний юмаар л хайсан байх даа. За Токи хамгийн сүүлд юун дээр зүрх дарж хэний аккаунт руу орсон personal. Наад тийм юм байхгүй байх дөө. Өнөр цэцэг наран гинүү? Тайзны ёс зүй байна уу? Хэн гэдэг дуучин юм бэ? Бас нэг зодоон зохионы юм дээр лайк дарсан байх шээ за чи. Spotify дээр цаа чинь хэн хэнийг сонсож байна бас? Сүүлд ямар цомгууд сонсож байна? Би ч бас их солонгос хамтлагууд сонсноо бас. За жи ах байна. За тэгээд хөгжмийн хүмүүс их байна. Баатар гэж байна. Миний хэдэн дуу байна. Тэгээд Мабын дууг сонссон байх даа. Jisoo-гийн Flower-ыг сонсдог хүн байж байгаа юм чи нууцаар. Хөгжмийн болон видеоны аппликейшнүүд их байна. Энэ бол шууд DJ зурж эхэлж байна. За энийг бол Talk л оролдох байх. Би бол мэдэхгүй юм байна. За ямар ч байсан Tokyo утас бол видеоны аппликейшн, хөгжмийн аппликейшнүүд их байдаг юм байна. Тэгээд сошиал платформудыг бол их цэвэрхэн ашигладаг хүн байна гэж би дүгнэж байна. Мап сая миний утсыг сонирхлоо. Би бол одоо нэг хэлдүү янз бүрийн бол байхгүй тий. Одоо харин мапынхыг шалганаа. За одоо ингээд ямар сүртэй тэгж мэгж эхэлж. За мапын утсыг үзье тал. Энэ хараа ийм бэлдсэн утас байгаа байхгүй юу? Хараа та нар харж байна уу? Ингээд цэнхэр мэнхрээр нь жигдэлцэн ингээд ногоон могоон ингээд тэ эндээ ингээ хар мар ингээ янзалцсан байгаа байхгүй юу? Тэгэхээр хэдүүлээ эндээс юм ухаж олж гаргаж чадах нь уу? За харъя. За Facebook руу н орно. Энэ янзлаагүй, энэ угаасаа ийм байдгийн миний утас. За хайлтыг харч хэдүүлээ. Central TV. Хүмүүс ер нь хөл бөмбөг болж байгаа болохоор Central TV-г орж хараад байгаа шиг байна тий. За тэгээ манай десант байна. Их хайж байгаа л да. Хамгийн сүүлд юу постлсон бэ харчи. Хамгийн сүүлд Олиггүлийн постлсон байгаа даа. Гэснээс оны шилдэг алсын хараа залуу. Тэгээд эхнэрийн найзуудыг чи гэдэг болов та гэдэг болов. Одоо ч эхнэр гишүүн болцсон хэн ч байсан чи л гэх байх та гэл. Бас нэг тийм хөгжилтэй юм биш үү юм. Дэмэл юм унш. За файл руу орж үзье. За энд нөгөө өөрийнх нь дуунууд байх шиг байна. Тийм дуунууд, зурагнууд. Овоо хэдэн демонууд харагдаж байна. Дутахгүй шинэ юмнууд гарах нь дээ залуусаа маа бас. За энэс миний зургийг авч үзсэн байх яасан юм бол та. Туук гэж идэх штэ өөрөө. Энд бас бас чи зэрэг нэг газар авах л л дээ. Зээ зэрэг ер нь бүх цаг үед байж идэх л та. Охины шивээс юм шиг байна. Энэ хэнийх юм бол доо. Энэ эрт дээр үеийн зураг байна. Цаа чи бас нэг сүүлд бас нэг иймэрхүү өмд өмд өмсөд гараад ирэл нэг гайхгүй юм байна те нэг ийм ийм маскаар хийцэн өмд. Нэг скриншот хийгээд авцсан байдаг шүү Instagram-аас. За чат руу н ороод үзье. Spy багийн бас нэг драйв ирсэн байна. За энд нэг хайсан хүмүүс дундаас нэлээд тогтоод байна да. За мэдэхгүй. Яадаг ч гэхдээ. Яадаг ч гэхдээ нэг нь манай эгч байна, нэг нь манай төрсөн эгч байна. За эхлээд хайлтыг харч. Аа яа. Жэмд яваад байна гэсэн нэг ийм биетэй л болъё л гэсэн юм байлгүй. Энд гэхдээ ингэж тааруулсан баха юм одоо. Өмнөх өдөр баахан юм жэм юм зураг мураг хайж маж энд л ингэж л тааруулсан. <laughs> Тэрийг тааруулах боломжгүй л дээ. Тэрийг тааруулах боломжгүй. Угаасаа гарч ирээд байдаг. Заадах нь чинь нээрээ тэр нэг юм хоолтой бичлэг нь алдаг штэ. Харин юу тийм гэх тэрний хандалт нь хэр байсан юм бол? Тэрний хандалт бараг 2 сая байсан. Тэгээд байхаа больсон. Sorry. Энэ инээ зураг мураг үсний юм юу юм бол өнгө мөнгө болоос байна энэ. Энэ одоо аль 2000-аад 2020-ад оны юмнуудыг олж гаргаад байгаа юм. Багын зураг мураг нь явж байгаа шиг л. Бас би бол Багдад дайралт зувтахаар л байж. Юм царай мөртэй байсан юм байна энэ бас нэг. Бас нэг хипхоп царайтай байж байгаа шүү дээ. Үс мүсийг бол бас тоглосон юм байна. Энэ үс мүс нь. Яг юм туршиж үзэх зүгээр байдаг л да. Тэгээ эд нарыг ил гаргадаггүй туг л олчлоо. Telegram руу н орч үзье хэдүүлээ. Урнаа ихч гээд нэг юм ихч байна. За энэ чээр нь Миний Telegram-д бол юм байхгүй дээ. Voice record наана. Lebte ein Mädchen namens Barbara. Und diese Barbara war im erfahren. Und da sie fortan jeden Tag bei Barbara waren, nannte man sie bald die Rhabarber-Barbaren. In den Folgejahren ließen die Barbaren nach und nach ihr barbarisches Gebaren Тэр гэхдээ гоё юм шүү. Энэ нөгөө нэг гайд орж ирэхээр ингэж рекорд хийж авахгүй бол дараа нь мартчихад байдаг байхгүй юу. Тэгээ гайдаа тэмдэглэж. Дан дээр дан дээр. Энэ юу дууны гайд гаргаад байгаа юм уу? Яадаг юм болоо? Ерөнхийдөө тэгэл ингээд бэлдээд ирсэн ойлгомжтой л байгаас ингээд цэнхэр мэнхэр юм байла. Одоо л мэдэхгүй тэгээд айгуу бас цэвэрхэн л болсон. Ер нь энэ юу яах вэ нэг бид хоёрын нэг жоохон тийм сонирхолгүй байх байхаа. Яг ингээд л урдахаа яг хийгээл ингээд явж идэг л хүмүүс л байна л да. Бид хоёр би биенийхээ утсыг ухаж үзлээ. Чи бас үнэхээр ухагч юм аа тий. Тий. Би үгүй харин тэгээд ялч ингээд хүн бас ухал ухдаг юм байна. Ухал бас зөндөө юм байт. Би бас чамайг арай ч бас тэр voice voice руу Тэр тэгтээ тэр voice яг юу байсан? Алж байгаа биз дээ. Юу юм тэр? Дараран дараран. Зөв flow болгонгууд мартчихад байдаг байхгүй юу? Газ ингээд voice гайдаа ингэж хадгалж Тэгээ тэр бүр яг ингээд хүн ингээд цаана бүр ингээд шуухалтаад байгаа ч гэсэн ингээд бүр ингээд дээр бүр ингээд хичээж. Тэгэхгүй бол мартчихад байдаг. Миний утас бол бас Тий. сонирхолтой байлаа. Сонирхолтой байлаа. Миний чинь Чинийх бол үнэхээр цэвэрхэн байна. Тэгээд байгаа л тэр. Тийм хүүхдүүд байдаг болохоор тэгээд хүүхдүүд ч бол ингээд ухаал байж идэг юм байна шүү дээ. Ухаал ингээд YouTube YouTube үзэл янз бүр юм. Яг нэг ганц хоёр нөгөө юунуудаа нэг хэсгийн дараа энэний дараа энэ нэг бас мартчихад байдаг байхгүй. Энэ ингэж тийм тэмдэглэгээнүүд байсан. Тайзны дараалал марал тийм тайзны дараалал тиймэрхүү юм. За окей. За бай. Бас сонирхолтой байлаа тий. Сонирхолтой. Bye.